Тэгэхээр та бүхэн санаж байгаа бол хөөхөн хит хоны өмнө нилээн хит хоны өмнө шүү. За би жоохон хоцорцсон явж байгаа шүү. Гайс бичлэг хийж амжихгүй. Нилээн хит хоны өмнө CDS P2-ийн хооронд бяцхан драма их нь хайшаачин, үүл ойлголцол их нь хайшаачин. Одоо мэтгэлцээ их нь бас хайшаачин. Нэг бяцхан одоо бяцхан зүйл болж өнгөрсөн байгаа. Тэрхүү дэ яасан бэ гэхээр би нэг контент хийгээд тэрэн дээр кинон талаар яриад CDS тэр кино тэр контентэн дээр реакшн хийгээд тэгээ P2-ийн хооронд бяцхан үүл ойлголцол байсан. Одоо санал нэгдэхгүй юмнууд бол нийлэн байсан. Тэгээ тэрүүгээр бол би дахиж бичлэг хийгээд тэгээ тэрний араас тэгээ тэр бичлэгэн дээр CDS reaction хийсэн. Бичлэг, reaction, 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 reaction. Тэгээ өнөөдөр хэдүүлээ яах вэ гэхээр тэр одоо reaction хийсэн хариу дээр нь хэдүүлээ reaction хийн. За reaction чаашийн. Тэгээ тэрнээс өмнө хэдүүлээ юу харах вэ гэхээр интернетээр бас хөөхөн юу гэдэг нь team CTS, team түшиг гэдэг нэгдэн юм бас хөөхөн юм болоод байна. Хөвгөлтэй. За чи нэг юм юм яваадсан. Кола, борцгнууд CTS өөрөө. Энэ одоо юу? А энэ YouTube суваг байна. YouTube суваг нь байна. Түшиг гэсэн чи цэвэр ус байна. Дог залуусан group байна. Энэ юу түшиг видео creator. Энэ Facebook юу ах шиг байна. Тэгээд YouTube суваг байна. Тэгээ энэ дээр чи хүмүүс зүгээр team түшиг, team CTS гэж зүгээр хоорондоо зүгэрл зүгээр харгалаа. Буцлаад байгаа юм шив ээ. Тэгээд өөр нэг юм юм байна. Би чиний колаг уумаар байна. Анитай холбогдсон юм юм байна. Тэ дараагийн юм юм гэсэн чи. Сүлжээнд татаж оруулж буй гэж. Миний дөө зүгээр хичтэй итэх. Миний дөө зүгээр итэх. Итэх. Чи байжнаа миний дөө зүгээр хичтэй итэх заяо. Тэ. Упси. Упси. I hate түшиг fans гинэ. Түшиг CDS 2 хоорондоо ингэж хэлсэн чинь. LeBron James зүгээр колого барьцсан зүгээр харж идэг ээ. Пүү, энэ бүр хуучны мим гаргаж ирж байна. Хуучны драмагийн юун дээр нь CDS бүтээрийг оруулсан байна. Чи бодло хэзээ вэ лээ бүр? 2 жилийн өмнө. 2 жил гарны. Пүүх цаг хугацаа гэж нэр аим шигтэй юм аа. А энэ нэг жоохон эвгүй юм байна. Өмнө гэсэн чи энэ жижиг чин дэ гэсэн чи эхлээд тэр Питерийн хооронд бяцхан үл ойлголцол. Бичлэг хэлэхээс өмнө л жаа хайртай шүү. Үүнийг хөгжүүлэхгүй юм бол өөр юу хөгжүүлэх юм бэ? Хөгжчихин. Монголын драма хүрт хөгжчихин. Одоогийн залуучууд их соёлтой болж байна. Их соёлтой мэтгэлцдэг болж байна. Өөртөө үйлдэл бодлоо их урнаар илэрхийлдэг болж байна. Эй CTS гэсэн гангстрот хийж колоодгүй махшоо бичин шүү хөөй. За тэгээ та бүхэн харж байгаа энэ хөөрхөн бас хөвгөлтэй мимүүд гарсан байна. Энэ их хөвгөлтэй би чиний колог уумаар байна гэсэн энэ дэр хамгийн өндөр оноо өглөө. Энэ бас зүүн намайг шоолсон ч гэсэн хөөрхөн зүүн. За тэгээд ерөөхдөө CDS юу гэж хэлсэн хэдүүлээ хамтдаа харцгаая. Нэмэл комент хэлээд явах хэрэгтэй бай. Let's go boys. Тойрын дод үзэл бодлыг бяцхан зөрчилдөө. Аа яа яа яа. Бяцхан зөрчилдөө байсан шүү. Яг уу. Хөөе наана тавьж болохгүй. Хөөе энэ зай багтах юм болов. Би одоо өөрийгөө хаан тавих. За ингэс гэл тавьчих та. Өөр зай баг байхгүй шүү guys. Зай үлдсэн байна уу? За мэдхгүй мэдхгүй. Би хөдлөхгүй дээ штэ камера. За энэ яаж байгаа вэ гэхээр би тайлбарлая. Их контентн дээр реакшн хийгээд тэрнэр реакшн хийгээд тэрнэр реакшн хийсэн энэ ньогийн сувг дээрээс би энийг авч байгаа шүү. За CDS өөрө контент гаргаагүй байлаа энэ дээр. Тэгээ тэрэн дээр бишээ. Тэрэн дээр CDS яг дараа нь ньо хийж байгаа шүү. За. Тэгээ тэрэн дээр нь би одоо ингээд харж байна. Калаун. Зүгээр үзэх юм уу? Эсвэл болов ингээд бас нэмэл комент хэлээд явах хэрэгтэй юм бэ? Ичи өөрийгөө амгаалч чадсан болоо да бро. За тий цааш явцгаая. За тий цааш явцгаая. За энэ зүгээр бас CDS бүр өөрөөс бичлэг ойлгоогүй юм шин. Oh my god. За за. Намайг олон дахин үзээд эдитлэгээ дуучлаарай. Тохоо үедээ үзэгчдийн манд илгээсэн видеог шууд үзэн дуучлаарай. Байх ёстой үстэй. Би талах төмс идээрэл гисэн ш. Би ного жимс идээрэл гисэн ш. Тэгээд тэр чинь төмс орно ш. Би энэ жигэрцээ би. This guy is so fucking dumb. Скул нэг шалтай хийсэн. Гүүлгээгүй. Гүүлгээгүй. Ерөөсө гүүлгээгүй ш. Би мэдчих болтой байсан.
Ёо. Бэт яг дайны мэрч байна яг согтой байсан шээ. Вирус талах төмсөөс хол байж вирус ийм. Зүгээр над итэг сэтгэс над итэг. Тэгээ. Тэр Джеймс кол уудаггүй заяа. Oh my god. Oh my god. Oh my god. Oh my god. Нэг зүгээр ингэж амар сууж байгаа л. LeBron James кола уухгүй City сахинд над битэх гэж нөгөөд. Oh my god. Зүгээр над битэг. Ronaldo ч зарим дийлэх юм. Одоо яа. 905 оноос та нар дундаас юу гэж City шиг стример болох юм баг байхгүй штэ. Тэгэхээр тоо CDS системээр болох юм байхгүй. Юу нэг байх. Монголд байхгүй шүү. CDS бол агуу стример. CDS шиг болох бол маш хэцүү. Маш хэцүү шүү. Төрөлхийн маш хэцүү. Гэхдээ түшиг ах нэрээс миний энэ видеог үзээд уурлсан юм хтаа. Тэг би энэ дээр хариулъя заяа. Та юу гэж бодож байна? Ингээд үнэхээр л ингээд эхлэхгүй бол болохгүй байгаад байсан юм болов уу? Уурлсан юм хтаа. Та яд юу гэж бодож байна? Нэрээ гэж бодож байна. Та яд юу гэж бодож байна? Намаг үнэхээр уурсан гэж бодож байна. За би яг энэ дээр үнэнгээ хэлье заяа guys. За эхлээд би ингээд нэг контент хийсэн тийм үү. Анх YouTube дээр суваад би өөрөө над дээр ингээд хүмүүс хийж байна. За CDS ингээд хийсэн байна гэж CDS бас хөрхөн бас subscribe та хөөе. Тэгээд үзэгч нартай тий бас сайн стримерүүдийн нэг штэ ялч хүмүүс Монголд бол. Тэгээд би ингээд за над дээр яг өмнө нас хитэд хийсэн байсан юм аа. Өмнө хитэд хийсэн байсан нэг тгийж бас чухалчилж үзээгүй байхгүй. Тэгээ ерөнхийдөө сая сүулт хийсэн энэ дээр эзэмшлэгтэр за ямар ч нэг үзээгээд тэгээд үүсгэхэд бол яг айгуу тийм юм дээр ойлгомжтой юм дээр айгуу тийгэж юу айсан. Айгуу санал зөрөлдсөн зүйл байсан л да. Одоо чинь юу гэдэг жоохон юм эргэлзээтэй юм дээр санал зөрөлдсөн бол бас нэг өөр хэрэгтэй юм уу? Тэр дундаас бас нэг ингээд яаж ч магадгүй дүнэлт гарна тийм үү? Яг ингээд ойлгомжтой юм дээр одоо ингээд түшиг худлаа ярьж байгаа юм шиг түшиг контентоо судалж хийдгүү юм шиг ярихлаар нь би яа юу гэж бодсон байх хэлээр энэ дээр зүгээр би өөрөө реакш хийдэл зүгээр л реакш хийдэл гэж бодсон. Тэгж бодох шалтгаан юу байсан бэ гэхээр одоо чинь ингээд CDS-ийн одоо ингээд суг руу н орох юм бол дийлэнх одоо бичлэгүүд нь гэх юм уу те дийлэнх бичлэгүүд нь ерөөдөө хүмүүсийн контентн дээр одоо реакшн хийж байгаа тийм контентууд байсан л та. Тэгээд би юу гэж бодсон бэ гэхээр ягаад би зүгээр CDS-ийн контентн дээр одоо хийж байгаа шиг те эсвэл ингээд CDS-ийн хийдэг шиг ингээд хийж болохгүй юм бэ гэж би бас айдлах өөрөө хөөс бодоо илэрхийлье. Өөрийгөө хамгаалъя. Зүгээр юу гэдэг те худалч түшиг гэж бас нэр зүүмээргүй санагдсан. Яагаад би өөрөө тэр бичлэг хийхдээ хөөхөн судалж хийж байгаа тийм үү? Зүгээр нэг ойр зуурын юм биш ингээд яг өөрөө ихтэлтэй юм аа ингээд ярьж байгаа учраас би бас тэрийг зүгээр юу гэдэг хамгаалмаар санагдсан гэх юм уу? CDS tries Coca-Cola Zero. Цөлөөр үзс тээ. Тэгээ муурай наа чи welcome to hello. Пүү цаач нь бүр колого бүр төрөл төрлөөр нь тавьчихсан одоо юу хийж байна? Стрим хийж байна хөөе. Моо интернет. Таван төрлийн коло тавьчихсан маа нөө. Я тэгээ юунд дэр явчихлаа. Тий. Уурлсан гэдэг үг бол жоохон яах ах ба. Жоохон экстремдэх баха. Энд дэр бол уурлаагүй. Юу нь бол би юу гэж бодсон бэ гэхээр зүгээр л над дэр хүн реакшн хийж байна. Адилхан үр дэр. Зүгээр л ижлэн зүгээр л тэгш хэрэгтэй байл гэж бодсон. Уурлаагүй үстэй бол них гоё санагдаагүй. Тэгэл ерөнхийдөө заадад үгээр реакшн хий. Өөрийнхөө санд бодлыг хамгаад яа л гэж бодсон. Тийм лээ. Жоохон явуул. Жоохон гүйл гэж байгаа шүү гайс. Гэхдээ иймэрхүү бичлэг хийхийг бол би бол үнэхээр даахгүй нэ төшиг ха. Нэг дөрийн үзэл бодлын төрчлөлтөө хэлсгэл ингээд энүүгээр дуусч байгаа юм байна. Тэгээд юу гэсэн дүнэлтийг хийх вэ гэхээр за хүн үнэхээр ямар нэгэн зүйлд итгэхийг хүсэхгүй байгаа бол тэр зүйл одоо наазахын үнэн байсан ч гэсэн хүн ямар их тэр түүнд одоо ингэж бидний амьдрал ингэж эсэргүүцлийн үзүүлэлтийг бол бид нар харж байна. Сая харт дээр бид одоо хүмүүс ингэж Яг таны voice over гэдэг ингээд хар тамхит дондсон хүмүүс ингээд биш харанхуу өрөм дотор ингээд татгацсан хөөсөн сахарцсан төнгөт ингээд за та бүхэн яг одоо ингээд хар тамхит болсон хүмүүсийг бол харж байна. Яг хүн бол одоо ямар ч өөрийн ухаангүй байгаа яг ярд та. Яг тэр шиг. Тэгээ арай тэгж яриаггүй шүү дээ. Зүгээр бид нар ингээд жишээ харж байна. Coca-Cola бинт муу гэдэг зүгээр наазахын хүн болох мэддэг зүйлийг хэлэхэд л ингээд маш их тийм зочирцсан байртай хүлээж авч байгааг бол бүгдээр яаж ил тэр дундаас ингээд
нөө харахгүй сонголт хийхгүйтэй CDS шиг ингээ харахгүй. Нэрээсээ таа гэж хэлсэн ёо. Нөө ингээ уусаар байгаа дөхөн нээдэг юм уу те. Нөө хийхгүй яах вэ? Уустайгаар сонголтоо хийх боломж нь бас ах нэрээ оорлцчих би яхийг үндэ гомдоод шүү. Оорлцчих. Оорлцчих. Тэгээд өнөөдөр юу вэ? Тэгээд та бүхэн юу гэж бодож байна? Тэгэлээ коментор бичээрэй. Би бас харьяалаа гэж амжаагүй хүн байв. Лайк дараарай. Яа, лайк дараач юм шиг лайк дараарай. Тэгээд лайк дараарай guys. Үнцээд шүү дээ 800. За за. Стрим чинь олонгод ингээл шууд тухай уу эмотор яа. За дүнэлт орж байгаа шүү гайс. Энэ CDS-ийн дүнэлт орж байгаа. Хэзээш ч үгдээ төшиг ачиж. Аа яг мэд түрүүний ярьсан юм. Тэр үйдсэн тим юм ярандаа юм скриптэд юм байхгүй болохоо тухай үед амар сүрдүүлээ болгоод сквал яг. Тийм, ер нь лайв реакшн жоохон хитсэн. Тэ ойлгоогүй үзэгчтэйгээ давхар яриад явсан. Тэгээ тэр нь ингээд үгдээ төшиг ахын яг тухайн видеоны код. Яг энэ клавныг өмөрөд лайв реакшн хоёр ингээд кодтой чандар бол үгдээ дүүцхэргүй байсан баг. Тэгээд тэрэн дээр нөлөж ярахач хэсэр нь бол амархан байсан баг. За зэрэгтэй CDS ихний дүнгэлт нь юу вэ гэхээр стрим хийж байгаа хүмүүс шууд анхны сэтгэлээр ярьдаг. Одоо над шиг контент хийдэг хүмүүс скрипт тэр юу гэдэг амар бэлдэж ярьдаг гэж байна. Энэ бол мэдээж үнэн. Энэ дөр бол би нэх юу гэдэг үгүй гэдэгхүү. А гэхдээ нөгөө талаараа одоо юу гэдэг би стрим хийж байгаа гэсэн утгаараа хэлж байгаа амаа ингээд юу гэдэг бодохгүй хаамаагүй юм яриад ингээд худлаа юм яриад дараа нь оо би стрим хийж гэсэн шүү дээ. Оо би стрим хийгээл. Би стрим хийж гэсэн дүүл миний буруу биш. Тэр юу гэхээр стример хүмүүс тэнэг юм ярил баг аа зүгээр яг стример хийж байгаа. Стримчид шууд ярддаг. А нөгөө талаараа бэлдсэн контент хийдэг хүмүүс юу гэдэг наад чи бэлдэж байгаа. Тэм учраас наад чи одоо алдах ирэх байхгүй гэж ингэж үздэх юм бол энэ бол ямар ч шудраг бус зүйл болно тийм үү. Стрим хийж гэсэн ч контент хийж гэсэн ч амьдрал дээрээ ч гадуурч гэр бүл юу гэдэг те найзууд ер нь бол хүн зүгээр л хийх үгээ бодж л ярих хэрэгтэй тийм үү? Амьдрал дээр бид хэлэх үгээ бодохгүй яашнаас болж аюу асуудал үүсдэг. Зөвхөн юм стример юу биш. Би ч гэсэн өмнө нэг сонь юм ярьж байсан үе байгалах. Би өөрөө нэг цагаан морьтой ханхуу гарч ирчихэд хүмүүс шүүмжлэт байгаа юм биш. А гэхдээ би өөрийнхөө амнаас гарч байгаа үг болгоныг тухайн үедээ аль болохоор цэгэнж, аль болохоор үгнийхээ сонголтоо зөвхөн хийл хичээдэг. Миний бодлоор бол хүн болгон тэгж хичээх хэрэгтэй. Тэгээд бол би энэ дүнэлтэд бол санал нийлж байна. Юу нэл тодорхой хэмжээгээр нийлж байгаа шүү гайс. За цаашаа явцгаа. Цаашаа юм ярьсан мó. Тэг хэдүүлэн хийсэн реакшн бичлэг болж орох байхаа. За. Тэгэд эцэнд үнэнд хэлэхэд бол CDS бол ер нь миний боодсноос хамаагүй ухаалаг хариу үзүүлсэн. Өөрөө бол хүлэмж өрсөн. А би жоохон зарим хүмүүст жоохон сони юм ярьсан мэлээ. Тэр шууд юу надад байхгүй болохоор би бас яаж үзэх юм мэдэхгүй байна. Тэгээд тэр утгаараа ч гэсэн ер нь CDS бас миний хүндлийг авсан гэх юм уу? Хөөхөн. За хүндлэл гэхлээр нэг жоохон сүртэй юм болох байх. Гэтэл ерөөхдөө миний бодсноос хамаагүй ухаалаг байсан. Ер нь бол бас ингээм хүмүүс чи бас тийм хүмүүс байдаг байхгүй. Ингээд хичнээн өөрийнх нь юу гэдэг нь ярьсан юм нь жоохон үнэн биш гэдэг мэдсэн мөртлөө ингээд шууд зүтгэдэг ч юм уу те. Шууд ингээд зүтгэ. Үгүй дүдүдүд гэж яВДэг хүмүүс байгаа. Тэгээд CDS бол тийм бол хариулт ерөөсөө үзүүлээгүй. Сонссон. Ойлгосон, авахыг авсан, гээхсэн, тийм ээ. За, тэгтэл яасан бэ гэхлээр вэ штэ. Тэгтэл яасан бэ гэхлээр уурчигдэр баха. 3 өдөр юм ч юм уу. Миний Instagram дээр нэлээд олон хүмүүс энэ нэг live болсон юм билэ. Энэд Dota тоглосон юм билэ. Тэгээд тоглож байгаа live дээр энэ хэсгийг хүмүүс над руу бас нэлээ явуулсан. Тэгээд ямар нэг юм хэлхийн өмнө та нарт ямар сэтгэлд үзүүлээ. За энд байна. За энэ ярьж байгаа нь шүү дээ. Вандебо гэдэг хамтлаг үүдэн шүү дээ. Вандебо гэдэг хамтлагийн Эбо та нар мэдгүй юу? Эбо байгаа. Одоо та нар сонсороо. Энэ стрим дээр явж байгаа шүү. Нёг стрим дээр явж байгаа. Oh my god, this guy is so dumb. Нэр тэр супер шиг гэдэг нь стадж штэ тэрний видео ч үзсэн үү CDS үзсэн шүү. Тэр писта нэг зүгээр нэг юм харж байгаа хөшүүн хүний үүднээс зүгээр хандсан шалжилттэй тэр үү мэдэрсэн үү? Ааха. Шун юм дээр юу хийхээ мэддэг. Гурасаа 3 юм үзээ. Алан шүү дээ. За бэжэрэ хэдүүлээ дараалаар яв. За. За тэр За тэр пистан наахгүй ч яах вэ? За намаа пистан наахгүй гэж хэлэх бол яах вэ?
Хөхшин үг гэдэг нь яаж байгаа юм бэ? Би ч одоо 29 дээ. Би сая 29 насныгаа төрсө өдрийг хийсэн зав. Тий би гайхаад байна л да. Монгол одоо 30 үрэгийн хүн шууд хөхшөндөө ордог болсон юм одоо. Би одоо монгол шууд хөхшин гэж яах вэ? CTS ч одоо 20 хэд гэж чинь бүгдээ 20 дээ залгуучод байж тээ. Эбо хэдтэй? Мандибогийн эбо. Өөртөө бол нэг жоохон хүүхдүүд ингээд нэг сахилгуудтай бүр нэг жоохон насан дээр байгаа нэг 10-тэй хүүхдүүд шиг юм яриад байгаа байхгүй юу. Тэгээ бүхнээс юу ч харж байгаа нь л эдгэж бүгд 20-д дэвцтэй 20 гарсан 20 гарсан л залуучууд үсттэй. Би яг наснууд нь бол мэдэхгүй байна. Та нар бас мэддэг бол хэлээрэй. Тэр одоо энэ 30-тэй хөгш 29-тэй хөгш хүмүүс нь юу гэж ярихаа ингээд мэдээд хөгшин хүний үүднээс ингэж яриад одоо ухаантай яриад одоо тэгээ тэнийг юм ярихгүй байл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо энэ 20-тэй хүмүүс нь одоо залуу хүмүүс нь одоо юмаа бодохгүй ярьж болно гэсэн юм айгүй тийм ямар гэх юм бэ? Айгүй тийм түүхийн юм ярьж байгаа байхгүй юу? Маш түүхийн юм ярьж байгаа байхгүй юу? Эбо. Тэгээд би ерхэд бас гайхсан л та. Яагаад намайг ингэж бас үзэн ядах болов те? Энэ бүхэн ямар нэгэн шалтгаан байх ёстой гэж болцсон байхгүй юу? Яагаад вэ гэхээр штэ. Тэгээ мэд хүн биш штэ. Над руу бүр өмнө ингэж бичижсэн байгаа байхгүй юу? Цаг алдалгүй шинэ бичлэг үүсдэг шүү. YouTube-ээр боловсрол олгож байгаа чинь үнэхээр авуу штэ. Үнэлмээр big like эдэргээд бичижсэн байгаа байхгүй юу? Мэд хүн биш штэ. Тэгээ бодсон байхгүй юу? Яг яагаад ингэж энэ одоо нөхцөл байдлаас ингэж одоо үзэн ядах тэр юуруу шилж вэ те? Хөгшинстаа нахуугаар нь дуудах хүртлээр одоо яаж юм? Ямар шалтгааны улмаас энэ шилжилт явагдваа гэдэг би бас нэлээд харсан л та. Тэгэд биш те. 3 өдөр 3 шөн судалгаа хийх нь хэцүү байж те. Ийм зөрөг болсон байхгүй юу? Голыгын та нар таньж байгаах юм нөхөр байдаг. Одоо Монголын эрхлэгч болсон. 21 оны 1 сард тахуулсан юм зөрөг байгаа байхгүй юу? Тэгээд та нарын зарим гайхаж байгаа. За ноён хөрсөхтэй ингээд цуг зураг авахулсан байна яас хийсэн гэд. За тэгээ энэ зураг ингээд маш хүмүүсийг дагуулсан. Тэгээд вэ штэ. Та нар гайхаж байгаа. За тэгээд энэ түшигтэй одоо ямар холбоотой юм бэ те? Одоо хэдүүлээ учрыг нь олноо. Та нар санаж байгаа бол би яг сонгуулаас өмнө яг энэ ерөнхийлөгчийн сонгуул яг өмнөхөн би хоёр нэр дэвшигчийг хоорон харьцуулаад анализ одоо бичлэг хийсэн. Энэ бичлэгэн дээрээ би зохион байгуулалтаар сошиал ашиглаж сошиалор Монгол одоо хүний эрхэнд халдаж Монгол хүний өмнөөс аккаунт нээж зохион байгуулалтаар сошиалор буст хийлгүүлж ингэж хүмүүсийн тарих угааж байгаа бол би бод ингэж илчилсэн бүр баримттайгаар илчилсэн маш олон хуурамч аккаунтууд бүр ингэж орж хараад бүр тавхартсан амар олон аккаунтууд коммент share юун дээр ингээд ерөөдөө маш өндөр зохион байгуулалтаар ингээд сонгуул дээр ингээд ажилласныг бол би илчилсэн. Тэгээд энэ бичлэн дээр яриагүй үлдсэн нэг одоо хамтлаг нь бол Вандибо хамтлаг байсан байлээ л дээ. Би яг сүүлэн тэрийг мэдчихэе байхгүй. Тэгээд яг Эбочи өөрөө юм хажуудаа байгаа хүн дээр дойлгонж ингээд бүх толоож ингээд явдаг тэр нөө тэр одоо арчинга хайхгүйгээр CDS-ийг харчаад CDS-тэй цуг нэг баг тоглож явахтаа, Dota тоглож явахтаа CDS нөгөө түшигтэй харснаа ингээд хөгшин өвгөөсө дэгдэг байхгүй юу, махгүй юу гэд ингээд ярьж байгаа байхгүй юу. Тэгэд нэг Laz P ууц юм уу те, стрим дээр нэг ганц 2 P уучаа тэрүүгээрээ одоо ингээд ам нэг том болцсон. Тэг над бол мэдээж хүний тэр согтуу ман суурсан юу байх нь хамаагүй. Хүн бол юу ярих үйлдэлээ үгээ бол мэдээж хааж явсан. Айл болохоор цэгийн хичээх хэрэгтэй. Ядаж учиргүй хүн болгоныг таарсан хүн болгоны апстаа нахуугаар нь дуудахгүй юм а гихэд. Дөөрний төрийн ордонд веб татж байгаа зурмур яваад байсан. Манай хүн бол эзэндээ хөрхөн эргэлж байгаа юм шиг байлээ. Миний анзаарснаар бол. Яг нэг тийм нэг жижигхэн чивава нохоо идэв штэ. Эпог харсан чи яг тийм чивава нохоо санаад орж байгаа байхгүй. Нөгөө чивава ч амар их хуцдаг. Тэгээ нөгөө баян айлын ингээд нэг афгаан нар ингээд нэг барьцсан явд нь штэ. Над бол тэр хүний сонхтуу байна уу, мансуурн уу, яан уу, ийн уу, бүх долоон уу, даргын цүх барьн уу, над бол ямар ч падли байхгүй. Хүн болгоно тэгш ихтэй, ижлэгэн хоёр гартай, хоёр хөлтэй. Босод хүмүүстэр бол падли байхгүй. За тэгээ гайс өнөөдрийн имчилгээ бол иймэрхүү. Тэгээ та бүхэн таалагдсан бол лайк хавт тийм мартаарэ. Тэгээ дараа имчилгээ уулзлаа. Түр баяр та тавлаа.